Улс орхийн төвшс стратегийн ач холбогдол бүхий аймаг юм а. Энэ жуутаараа сүүлийн үед хүн амын механик өсөлт гарч байгаа юм. Хүн амын тоо өсөхийн хэрээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд шаардлагатай тоног төхөөрөмж дутагдaltaй байгаа учраас энэ чиглэлд салбарын сайд анхаарлаа хандуулж ажиллана гэдгээ мэдгдсэн байна. Өмнө нь Говь аймгийн наслагдсан сум дэгтээ хамгийн хол сум нь 400-аас 500 км-ийн зайд байршдаг. Энэ нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээг наслагдсан сумдын иргэдэд үзүүлэхэд томоохон бэрхшээл учруулдаг байна. Ийм наслагдсан сумдын эрүүл мэндийн байгууллага дах эмч мэрэгжилтнийг чадахчлуулах, эмчийн тоог нэмэгдүүлэх, тоног төхөөрөмжийг сайжруулах, машин техникийн хүрэлцээг нэмэгдүүлэх зэрэг ажлыг зохион байгуулах шаардлагатай байгаа байна. Хөдөө орон нутгад ажиллаж байгаа эмчнэрийн нийгмийн асуудлыг хамгаалаач гэдэг чиглэлээр ихэнх саналууд бол гарч байна. За нөгөөтэйгүр тоног төхөөрөмжийн асуудлууд, барилга байшингийн асуудлууд дээр нэлээд анхаарлаа хандуулах шаардлагатай ч юм байна. Ер нь ялангуяа одоо энэ нэгдсэн имлэгийн барилгын асуудал өнөөдөр бол 1.9 тэрбум төгрөг энэ жил тавигдсан байгаа. 2018 онд энийг бол бариад дуусгах ийм боломжийг үлдүүлэх шаардлага бол байгаа юм байна. Мөн одоо энэ зоонозын өвчин судлалын төвийн баг хамт олны, за орон байрны асуудал, за бас энэ хөдөө орон нутгад ажиллаж байгаа эмч мэрэгчлүүдийн нэмэгдлийн асуудлыг бол бид энд хүндж ярьж байна. Тэгэхээр энэ асуудал бол зарим нэгэн асуудлуудыг бол бид нар газар дээр нь шийдвэрлээд явчихна. Өмнө Говь аймагт эрүүл мэндийн сайд цог цэцэг ажиллах үеэрээ цаашид эрүүл мэндийн тулгымцаа асуудлуудыг шийдвэрлэх тал дээр томоохон ажлуудыг зохион байгуулж төлөвлөгөө гарган ажиллана гэдгээ илэрхийлж байна. Улсын хурлын гишүүн Амар Заяагийн нэрэмжит Өмнө Говь